Pizza Hut-ыг онлайнаар хэрхэн захиалах вэ? Сайн байцгаана уу? Дэлхийн номер 1 пицца болох Pizza Hut-ыг хэрхэн захиалах тухай танилцуулъя. Нэгдүгээр алхам. www.pizzahut.cg вебсайтыг нэвтэрч шинэ хэрэглэгч болон бүртгүүлнэ. Хоёрдугаар алхам. Та пиццагаа хэрхэн захиалах сонголтоо хийнэ. Та гэртээ хүргүүлэн авах болон салбар дээр хүрэлцэн ирж авах боломжтой. Бид хэрэглэгчдээ богино хугацаанд халуунаар нь хүргэж өгөх зорилт тавин ажилладаг учраас тодорхой бүст пиццагаа хүргэж өгдөг. Гуравдугаар алхам. Цэснээс сонголтоо хийн сагсаа бүрдүүлнэ. Манай цэсэнд 7 төрлийн пан пицца бий. Pizza Hut-ын онцгой жор бүхий пан пиццан дотроо хөлсгөр зөөлөн хөөлттэй, гадаргуу нь алтан шаргал шаржигнуурын ирмэгтэй байдаг учраас дахин давтагдашгүй гайхалтай амттай байдаг. Дөрөвдүгээр алхам. Төлбөр хийх хэлбэрээ сонгох. Та төлбөрөө бэлэн мөнгөөр болон картаар уншуулж хийх боломжтой. Тавдугаар алхам. Захиалгаа баталгаажуулах. Та сагсан дахь бүтээгдэхүүнээ дахин нэг шалгаад захиалгаа баталгаажуулаарай. Харин одоо танай гэрт дэлхийн номер 1 халуун шинэхэн пан пицца хүргэлтээр очиход бэлэн боллоо. Дэлхийн номер 1 пицца Монголд ирлээ. Pizza Hut цэгийн маань.